За сайн мэцхэн сайн мэдлэг гэдэг. Тэгээд ер нь бол нэлээд удаан нэг NFT арилждаг байсан. Тэгээ одоо болохоор илүү NFT төсөл хөгжүүлэх гэдэг рүүгээ ажиллаж байгаа. Өмнө нь болохоор Future of NFTs гэжсэн бол одоо болохоор Future of DAOs гэдэг дээр ярихаар сонгосон байгаа. Яг тэр нь бас айгүй hot topic болоод байгаа шүү дээ. Тим trendy болоод байгаа ч бас. За. Хэлээ нэг DAO гэдэг нэг нэг concept байгаа шүү дээ. Энэ яагаад үүсч вэ? Яагаад бид нэг заавал DAO байгуулах гэдэг байгаа? Яагаад нэг decentralized governance буюу гэдэг энэ зүйлийг хийх гэдэг байгааг ингэвэл түүхийн хувьд хэлээ нэг харах хэрэгтэй нэг болно л доо. Яг click rate-л хэлээ нэг юугаа ер сүрээд ах юм бол айгүй олон тийм нэг асуудлууд гардаг байсан. Одоо чинь компани тууц ч гэдэг юм уу те? Тууц ингээд нэг хурал боллоо. Тэнгүүд юм нэг хаалттай. Шийдвэр гаргалтууд нь нөгөө нэг юунуудтай хүртэггүй. Аа за. Шийдвэр гаргалтуудынх нь үр дүн нь ажилтнуудад нь амар их нөлөөлдөг мөртлөө ажилтнууд нь ерөөсөө сей байдаггүй. Тэгэд Америкт жишээ нь ингээд стартап компаниуд өөр том ингээд группэд зарагтаад ингээд хэдэн 100 сая долларын дийл боллоо. Хэдэн тэрбум долларын дийл боллоо гингүүд үүсгэн байгуулагч цөөхөн хэдэн хүмүүс нь тэнчэнээсээ нөгөө нэг юугаа гол бенефит аваад тэгээ яг 7 хоногт ингээд 80 90 цагаар ажиллаад код модын бичээлтэй дизайныг бичижсэн залуучууд ингээд үлчсэж байгаа байхгүй. Тэгээд тиймэрхүү нэг асуудал байсан. За тэгээд улс төрлөө цэгийн улс төрийн хэсэг рүү орох юм бол бүр ойлгомжтой тий бүх юм ингээд нууц хаалттай. Тэгэнгүүт хүмүүс яг энэ технологиг ашиглаад decentralized байх хэвээр байна. Яг блокчейн технологи ашиглаад нээлттэй байх хэвээр байна. А юу болж байгаа яаж байгаа нь мэдэх хэвээр байна. Хүн болгон өөрсдийн гэсэн нэг тийм хэл хөвгтэй байх хэвээр байна гэд тэгэд нөгөө нэг DAO гэдэг концепт анх хөгжигдөж эхэлчихсэн. Яг нөгөө нэг блокчейн технологи ашиглаад а гэхдээ одоо нөгөө нэг энэ DAO маань хүмүүс аюу олон зүйлийг тушалж үзлээ. Өөрөөрөөр үзлээ. Тэгэд тушалтын явцад яг нэг тийм гурван өөрчлөлт гарч ирж байгаа байхгүй юу? Яг нэг тийм одоо буцаад ухрах ч юм уу те. Тэр гурван өөрчлөлтийн тухай би яг өнөөдөр ярих гээд өрөдсөн байгаа. А тий. Тэгэд нөө нэг яг DAO-гийн хөгжлийг өөрөө нөө нэг хөгжүүлж байгаа Moon Sharks гэсэн DAO-тай холбож ирэхэд ярихаар бэлтгэсэн байгаа. За хамгийн ихний DAO дээр гарч байгаа өөрчлөлт болохоор бүтцийн өөрчлөлтүүд байгаа. Хүмүүс анх нөө нэг DAO гэдэг тэгэнгүүд хүн болгон тэгш хэрэгтэй. Бүх шийдвэрийг бид нэг хамтдаа гаргана гэж тэгж явдаг байсан. Яг токен дээр суурилсан шийдвэр гаргалтуудыг гаргахдаа нэг саналын тодорхой хувийг давахыг ингээ хүлээдэг байсан байгаа байхгүй. Тэрэн дээр нэг curve finance гэдэг дээр аягүй том чий байгаа. Curve finance байна. Тэгээ бид нар хамгийн сүүлд хамгийн ойрхон харагдсан нь болохоор нэг Terra blockchain дээр governance proposal гарсан. Тэгэнгүүт proposal маань дэмжигдээгүй, шийдвэр гараагүй байхад хүмүүс шууд үр дүнг нь хүлээж агаад нэг Luna token-о зарад тэгээд ер нь юу болсноо ойлгомжтой болсон шүү дээ. Тэгэнгүүт одоо яг NFT дээр суурилсан DAO дээр яг тэргүүлж явж байгаа баг нь болохоор Monkey DAO гэдэг Solana дээр Solana Monkey Business гэсэн NFT дээр суурилсан Monkey DAO гэдэг энэ залуучууд байна. Өөрөстэй ямар ч фандгүй буюу санхүүжилтгүй эхлэнгүүтээ validator ажилуулсан. Monkey Brain гэдэг шинэ хэрэглэгчнийг Solana ecosystemд ингээд нэгтгэхэд тусалдаг вебсайт ажилуулсан. Дотроо 11 хилтэстэй 16 хүн тий 11 хилтэстэй айгүй тийм комплекс бүтцтэй DAO болчих жоохгүй. Тэнгүүтээ Solana Monkey Business гэдэг тэр NFT төслийнх нь үнийн өсөлтийг тэр чинь одоо 200 хэдэн сол хүртэл хүрсэн. 240 хэдэн Solana гэдэг чинь бол нилийн үнэтэй болж байгаа хгүй хамгийн амтхан. Тэрний үнийн өсөлтийг яг Monkey DAO-д хүмүүс юу яадаг хэлдэг. Monkey DAO яаж ажилддаг вэ гэхээр ерөөсөө л юм. 4-4 юм уу? 5-5 хүнтэй pod based approach гэдэг байхгүй юу? 11 баг ажиллаж байгаа энэ дотор маркетингийн, governance-ийн тэгэд бүр Monkey DAO-гийн бүтцийн нэг баг хүртэл ажиллаж байгаа. Бүтцийг яаж зөв хийх вэ гэдэг. Тэгээд яг Monkey DAO-гийн шийдвэр гаргалтууд нээлттэй байх төр бас нэг юу ажиллаж байгаа. Monkey DAO-гийн хөрөнгө оруулалт төр бас нэг хүмүүс ажиллаж байгаа юм багд учраа. Тэгэхээр бид нар яагаад эргээд нөгөө нэг имерхүү бүтцлэгдсэн энэ чинь бас тодорхой хэмжээний нөгөө шийдвэр гаргалтууд төвлөрч ихэрж байгаа байхгүй. Тэгэхээр им хайбрид бүтц рүү шилжиж байгаа гэхээр 100% decentralized team шийдвэр гаргалтууд засагдлын хэлбэр өөрөө айгүй өдөр тутамдаа муу байдаг. Айгүй удаан болчдаг. Өдөр тутмын юм дээр ингээд болонгууд ингээд proposal үүсгээл хүмүүс нь тэрнээр ингээд vote хийх гээл хүлэнгүүд ингээд амар энгийн шийдвэр гарах гэж 14 хоног хүлээдэг, 21 хоног хүлээдэг цаг алдаад байдаг байхгүй. Тэнгүүд одоо яг даунууд яаж гисэн бэхээр яг ихтгэлтэй хүмүүсийн сонгоод тэр хүмүүсийн шийдвэрийг гаргавчдаг. Тэрнээр үнслээд Moon Sharks DAO-г болохоор бид нэр 9 багтайгаар sub community-гаар ингээд хөгжүүлж байгаа. А гэхдээ Monkey DAO бол яг энэс хоёроор бол 11 sub community та. Гэхдээ Monkey DAO-гийн хамгийн том нэг асуудал байдаг хөөхгүй. Тэр асуудал нь юу вэ гэхээр
NFT-г нь авсан хүмүүс нь давааг нь байгуулсан. Тэнгүүд NFT-г нөгөө гаргасан нөхдүүд гэж байгаа шүү дээ. Үүсгэн байгуулагч нар хоорондоо хэрэлдээд идэг. Хоорондоо нэгж ажиллаж чаддаггүй. Тэрэн дээр Moon Sharks багийнхан яаж ажиллаж байгаа гэхээр бид нар ерөөсөө нэг тийм үүсгэн байгуулсан баг, давагийн баг гэж тусдаа байж болохгүй. Яг энэ 9 бүтэц рүү дор хаяж нэг тийм үүсгэн байгуулагч орох хэрэгтэй гэсэн концепттэй байгаа. Тэгэхээр эдгээр дээр бол дор хаяж манай нэг үүсгэн байгуулагч ороод community хариуцсан, технологийн хөгжүүлэлтийг хариуцсан, NFT-ийн цаашдын хөгжлөө хариуцсан. Ингээд хүмүүс нь хуваагдчих ороод өөртөө ажлуудаа хийж байгаа гэж хэлж байна. Тэгээд хэрэв та нар манай нэг холдер боллоо гэж та манай NFT-г авах юм бол энэ багууд руу ороод манай төслийн хөрөнгө оруулалтын чиглэл хаашаа явах уу гэдэг дээр шууд өөрөөр гайбер оролцох боломжтой. Яг тэр нэг decentralized болохоор. Тэгэхээр иймэрхүү бүтцийн өөрчлөлтүүд болвол яг hybrid бүтцүүд яг дараагийн түвшний тэ дараагийн генерашны даунууд бол бүгд хайбрид болж байгаа. За, хоёр дахь гарч ирж байгаа өөрчлөлт бол мэдээж benefits. Хүмүүс ингэдэг аахгүй яг нөгөө нэг даунуудын толгойн өвчин. За, манай даауд 100,000 гишүүн байна. 100 гишүүн байна. Ажил хийдэг 2 хүн байна гэж аахгүй. Ерөөсөө нөгөө нэг хинч юу ч хийдэггүй ингээд бүгд амар чөлөөтэй нөр хитрхи flat тэм үүтэй хавтгай зөвхөн байгуулалттай болохоор тэнгууд зарим том даунууд ч амар өндөр юутай. Одоо compound гэдэг одоо төсөл байхад жишээ нь ингээд өдөрт хэдэн сая долларын комп гэдэг токен юу яадаг. Өдөрт хэнэ сард хэдэн сая долларын комп гэдэг токен хүмүүстэй ингээд иргэн тарааж идэг. Аюу том тийм трэшэритэй. Тэнгүүд тэрэн дээр ажиллаад даваагаасаа цалинжих системийг оруулах нь зөв юм байна гэдэг юун дээр төслүүд орж байгаа. За тэгээд бенефитүүдтэй NFT дээр сурсан даваагийн бенефитүүдээс бид нэг ингээд харах юм бол одоо энэ би чинь нэг Lamaverse гэдэг төслийн нэг бенефитийг ингээд чигсааж үтсэн бохгүй. Айгу олон юм хүмүүс айгу өөрөөр юмнууд байгаа. Гэтэ энэний нэг шин чанар нь юу вэ гэхээр дандаа миний нэг өмнөх хилцүүлэг дээр хэрэгжилсэн зөвхөн NFT дээр байдаг тэмхүү бенефитүүд. Би энэ бенефитүүдийг NFT авахгүй, NFT зах зээл рүү орохгүй болвол надад тийм хэрэггүй бенефитүүдийг яг нэг санал болгох нь яг энэ зах зээл ингэ мэдэрч байгаа байхгүй. А тэрнээс юу төслүүд ингээд олон улсад бас байгаа. Анаа нэг Johnny Depp-ийн Never Fear the Truth гэдэг нэг төсөл гарч байгаа байхгүй. Тэгээд тэнцэн ингээд дөрвөн хүнийг сонгоод ингээд нэг нь Johnny Depp-ийн юм зургийг аваад ч юм уу те Johnny Depp-тэй уулзаж муулзна гэдэг тэнгүүд хүмүүс сонирхоо болчих жоог байхгүй. Яагаад наадах чинь нөгөө нэг те за окей би дижитал коллектибл ингээд гоё NFT-гээ зураг авчлаа. Тэгтээ би тэрий чинь ингээд удаан бариад өгж байгаа бенефит нь NFT-тэй ямар ч холбоогүй байна гэдэг тэнгүүд хүмүүс сонирхоо болчихдог. Moon Sharks төсөл яг өөрийнхөө NFT эзэмшиж байгаа хүмүүст ямархуу бенефитүүдийг өгөхөд ямархуу чиглэл рүү шилжээд ажиллаж байгаа гэхээр бид нэр болохоор яг хөгжүүлэгч нар, дизайнерууд болоод яг энэ веб 3 гэсэн зах зээл дээр ажил хийх сонирхолтой хүмүүс рүү чиглэж ажиллаж байгаа. Энэ хүмүүст нөгөө нэг талаас нь бид нэр аягүй туршлагатай хүмүүс нь орлоод ирээ. Нэг талаас нь ажил олгогч нарыг орлоод ирээ. Нэг талаас нь тэнцээ ажил хийж сонирхож байгаа хүмүүс нь орлоод ирээ. Тэгэх юм бол бид нэр хоорондоо зөгцөөд нэг тийм community гой community үүсгэх юм байна гэсэн санаа. А тэгээ хоёр дахь бидний барьж байгаа концепт болохоор DAO to earn гэдэг энэ сүүлийн үед аягүй чухал болсон концепт. DAO to earn гэдэг нь болохоор DAO доо чи нэг удаа юу task биелүүлж өгөөд ажил хийж өгөөд тэгэл төлбөр авчдаг. Тэргээ шууд stable coin-оор авч болно. Эсвэл DAO-гийнхаа coin-оор авч болно. Эсвэл одоо XP цуглуулдаг ч юм уу те тиймэрхүү байдлаар авч болно. А тэгээд гуравтхан нь болохоор яг манай өгж байгаа үнц нь болохоор бид нэр яг югаараа боссон мөнгөөр хөрөнгө оруулалт хийн. Moon Sharks DAO-дэр боссон мөнгөөр хөрөнгө оруулалт хийн. А тэр хөрөнгө оруулалтыг хийхдээ ямар нэгэн ZOS юм уу, coin-ороос авахгүй, ямар ч NFT авахгүй, дандаа технологи хийх гэж байгаа тийм амар genius нөхдөд рүү хөрөнгө оруулалт хийн. Тэгээд тэдний санаанууд нь компани болоод, бүтээгдэхүүн болоод ингээд явах юм бол тэрний үр шимийн бүх эзэмшигч нар нь яг ижил тэгшин хэдэн NFT өрөөд хүртчихээн яг тэрнгүүрээ ингэж хүлээж авах хөстө team concept-ийг төрүүлж байгаа. А яг investment DAO гэдэг зүйл өөрөө тгийж ажиллах хэрэгтэй байдаг хэвхэ. А тэгвэл бас яг нэг зарим нэг төслүүд байдаг л та. Бид нар ингээд босгосон мөнгөө ийм зүйл рүү хөрөнгө оруулна. Ийм компани руу ч юм уу ийм зүйл рүү хөрөнгө оруулна. А гэхдээ тэр хөрөнгө оруулалтын өгөөжийг хэн авахын гингүүд яг нэг холдруудтайгаа ингээд ярилцдаггүй. Ингээд нэг хэлэхгүй орхичдаг. Тэгээд ажил болохгүй ингээд явах юм бол хөрөнгө оруулалтын өгөөжийг нөө юу ч авчиж байгаа хэвхэ. Үүсгэн байгуулагч нар ч авчиж байгаа хэвхэ. А DAO яг тийм decentralized investment яаж авах хэвээр гэхээр чинь яг нэг NFT аваад тэнцээ ингээ 1000 ширхэг NFT-тэй байх юм бол нэг NFT эзэмшиж байгаа бол тэр өрөнгө оролт өгөөж 1000-ны нэгийг авдаг. Яг тиймэр л байх хэвээр гэж явж байгаа. За
Тэгэхээр иймэрхүү нөө нэг яг web 3 native гэж хэлсэн. Зөвхөн crypto NFT-гээр ингээд авах боломжтой benefit-уудыг DAO-гийнхаа гишүүдэд өгөх нь DAO-г яг нөө нэг итэхтэй байлгадсан байна гэсэн нэг юм шалгарсан арга байна. За гуравдах DAO-г дээр хамгийн чухал зүйл бол identity буюу яг тэр DAO-гийн гишүүн гэдэг нь хин бэ? Өөрийгөө ингээд яг яаж илэрхийлэх хэрэгтэй юм бэ те? Тэрийг айгүй тийм наривчилж гаргаж өгөх тийм юу болж байгаа. Хөдөлгөөн болж байгаа. Өмнө нь бол ингээд юу ярьсан л та. Бид нар амар том metaverse brand болно. Бид нар ингээд соёлын хөдөлгөөн болно гэж айгүй олон төсөлд гарч ирдэг байсан. Тэгээд яг ингээд харангууд амар гоё арттай, амар мундаг маркетингтэй. Гэхдээ яг хим бэ гингүүд. Гэхдээ чи хинч яж болно. Гэхдээ хинч баймаргүй байгаа байхгүй. Нэг Хаяо Миязаки нэг үг байдаг л та. Би өөрөө хүүхэлдэйн кино хийхдээ 5 настай охтуудад зориулж хийдэг гэдэг. Хаяо Миязаки нэг Жиблигийн кинонд 5 настай охтуудад зориулж хийдэг гэдэг. Тэгэнгүүт тэр юм аягүй специфик байх тусмаа ингээд нэг хүмүүс тэрнтэй ингээд холбогдож чаддаг гэж байгаа байхгүй. Аа бид нар өөрсдийнхөө аагүй энд аягүй сайн хийжсэн нэг жишээ нь бол Terra блокчейн дээр үүсэн React Wolf гэдэг төсөл үүдэг. Энэ ямар учиртай төсөл вэ гэхээр React гэдэг бол энэ хулигтуулна гэсэн үг. А энд ямар брендийг үүсгэчихсэн гэхээр крипто дээр арилжаад coin юм уу токен авч үзэд хулигтуулж үтсэн бүх хүмүүс ингээд хамтдаа цуглардаг газраа гээд маркетинг хийчихсэн бохгүй. Тэнгүүд энэ болохоор миний чанаа бохгүй. Нөгөө нэг Wolf 1685. Тэг би энийг marketplace дээр ингээд зархаар тавьчих юм бол Discord дээр шууд эд сайна гингүүтээ чи чанаа зарах гэж байгаа юм уу? Сайн яагаад зарах гэж байгаа? DM-ээр орж ирэнгүүтээ өгшөө чи арай хямдхан зарах уу гэдэг ч дээх бохгүй. Ягаад тэгэхээр энд би нөгөө нэг өөрийгөө илэрхийлмээр байгаа байхгүй юу? Ягаад тэгэхээр би бас амар олон удаа холигдуулжсэн те. Айгүй олон удаа нөгөө нэг алдаад нэг тийм уналтанд орж үзэжсэн. Тэгэнгүүт энэ DAO дотор хүмүүс ингээд нэг үзэл санаанд ор ингээд нэгдээд нэг нэгэндээ ингээд хань болж байгаа байхгүй юу? Тэгээд Terra блокчейн дээр байсан. Terra блокчейн амар уусан. Тэгээд бид нөгөө нэг Twitter Space ингээд хийгээд ингээд бүүнөр ярилцчих байхгүй юу? Эхэндээ ингээд бүүнөр ингээд нээлттэй л ингээд жоок ярьжсэн чинь маа блок маа нэг даавад байдаг нэг тийм айгүй emotional төхөр байдаг. Хөрх юмтай сүлдө уйлаад би одоо ингээд айгүй олон жил ингэсэн ингээд тэгэхээр би тэгэхээр зүгээрээ өгшөө ингээд араа болно гэдэг гэж байгаа байхгүй. Тэнгүүд бид нэр нэг identity-гаар нэгдэж чадчих байгаа байхгүй. Бид нар найзууд бол чадчих байгаа байхгүй. Үүсгэн байгуулагч дөрвөн байгаа энэ компани дэр. Нэг нь Таиланд, нэг нь Герман, нэг нь Канад, нөх нь Таиланд, Герман, Канад би нөх юм мэдчихгүй. Ингээд өөрөөр тайм зон дээр амьддаг хүмүүс ингээд нэг identity гэж үзэж байгаа. А бид нар Moon Sharks DAO дээр ямар identity үүсгэхийг хүссэн бэ гэхээр жоохон ambitious. We are the backbone of the internet гэсэн. Энэ маань юу гэхээр бол интернетийн яг тэр тулж байгаа тулгуур нь бол бид нар болно гэж байгаа. Тэгээд бид нар ингээд хараад ч юм бол крипто төсөл бол хөгжүүлэгч нүргүүгээр маркетинг гэн хүмүүсгүйгээр тий дизайнруудгүйгээр ямар ч крипто зүйлүүд явахгүй тий смарт контрактыг хийж байгаа тэр community нь тий тэр ажлын яг хийж байгаа хүмүүс чинь яг энэ зах зээлийн суурь нөхгүй. Тэнгүүд бид нэр яг тэр хүмүүс рүү чиглэн тэр хүмүүсийг авчирна. Тэгээ та нар бол backbone of the internet болно шүү. Тэгээ ягаад нөгөө нэг web free биш зүгээр internet гэж үтсэн бэ гэхээр бид нар хэдэн жилийн дараа internet гэд ярингууд бодохдоо шууд нөгөө нэг одоо crypto blockchain гэд боддог болчихно. Учраас we are the backbone of the internet гэдэг чинь. Тэгээд доороосоо хоёр дахь өгүүлбэр нь болохоор бид нар интернетийн дараагийн үеийг кодын бичиж, дизайныг гаргаж, NFT-ийн төслийн модератор болов модерейт хийж, байн байн сайжруулад явж гинэ гэдэг. Энэ нь болохоор манай төслийнхний identity. Энэ бол яг манай Moon Shark дээр суглуулж байгаа нэг нэгдэл хүмүүсийн өөрийгөө нөгөө нэг одоо мэдрэх зүйл нөхгүй. Энийг бид нар яаж нэг хүн ямар нэгэн зүйлийг имижтэй холбохоор ингээд айгүй амархан сэтгэдэж шүү дээ. Энийг бид нар энэ имижтэй холбож байгаа. Би өөрийгөө одоо нэг юу гэж хэлэхгүй л таа ингээд крипто зох зайлын би оол ингээд шарк нь алцсан. Та нар ингээд те криптогийн шарк танк болох юм болол ингээд намайг шүүгчээр суулга гэж болол хэлэхгүй. Гэхдээ би тийм болох мөрөөдөл надад байгаа байхгүй хэдэн жилийн дараа те 10 20 жилийн дараа ч юм уу яг тийм мундаг болох тийм өсөлт мөрөөдөл байгаа. Тэрнгээр нь ингээд хүмүүсийн илэрхийллийн тулд бид нэ Shark гэдэг амтныг сонгоод тэгээд Minecraft-оч нэг саран дээр очих гэдэг дээш тээ. Тэгээд Moon Sharks гэдэг энэ нэрийг өгөөд энэ имижээр илэрхийлж байгаа. Яа. Тэгээд нэмээд энэ merchandise-а өмсөөд ингээд явдаг хөөхгүй. Тэгээд яагаад заавал бид нөө нэг Moon Sharks төслийг
олон улсын юун дээр Ethereum блокчейн дээр гаргаад тий тэрэн дээрээ бүр ингээд контрактын бичгэд хэцүү layer 0 EVM гэдэг юм комплекс юм нэр нүүцтэй контракт бичээд multi chain байлгах гээд байгаа юм бэ гэхээр биднэрт нөгөө нэг юу жаа айгүй олон мундаг хөгжүүлэгч нар манай community-д орж ирж байгаа. Энэ хүмүүсийг юу ингээд цааш нь явуулдаг вэ гэхээр салбартаа ингээд юм кул юм хийя гэдэг дээр хүсэл нь цааш нь явуулдаг. Тэгэхээр бид нар яагаад энэ DAO-гийн хэмжээгээр ингээд тэ чиглэлээр явуулмаар байгаа вэ гэхээр энд төслийн ард нь ажиллаж байгаа багийнхан гишүүд нь энтэйг хамгийн connected байгаа. Хүн болгон нөгөө нэг тийм ширхтээгээр илүү сонгогдсон хүмүүс нь ингээд цалингаа аваад ажиллах хийн. Гэхдээ энийхээ өгөөжийг NFT-г нь эзэмшиж байгаа хүн болгон яг адилхан хүртдэг байх учраас бид нар DAO-гоор явмаар байна гэж Moon Sharks DAO-г хөгжүүлж байгаа. А тэгээд энийхээ inspiration-ыг авахдаа яг олон улсын хамгийн шилдэг болж байгаа Monkey DAO байна, Llamaverse дээр хөгжүүлж байгаа төслүүд байна, Wrecked Wolf DAO байна, Galactic DAO байна. Эднээс бид нар суралцаад эднийн хийж байгаа зүйлийг тодорхой хэмжээнд сайжруулах юм дий сайжруулад өөртөндөө хөвлөрүүлэх юм өөрчлөөд тэгэд явж байгаа гэж хэлж байна. Тэгэхээр яг базад хэлэх юм бол бүтц айгүй комплекс болж байна. Бид нар DAO-г зүгээр нэг тийм сонирхлын нэгдэл гэж хардаг байсан бол баг компани шиг хардаг болж байна. DAO дээр итгэхгүй гүшүүн байна гэдэг асуудал байгаа. Тэр тэрэнд нь шууд цалин нь өгдөг болж байна. Бенефитүүд нь өгдөг болж байна. Итгэвтэй байлгын хүсэхтэй бенефит нь өгдөг болж байна. Тэгэд DAO гэдэг зүйл чинь бид нар хамгийн гол нь тэр identity гэдэг зүйл чинь амар чухал болсон байна гэж байна. Тэгээ би өнөөдөр нэг юутай ярьсан. Танаас нэг сонирхолтой зүйлтэй ярьсан. Манай төслийн трейлер хийгдэж дууссан. Тэгээд манай community-тэй сууж ажиллаа. Хурлаарай. Тэгээд enjoy гэж хэлье. Баярлалаа.